За гişүүдтэй өдрийн мэнд хүргье. Тэгэхээр намайг хөдөө орон нутгийн ажиллаж байхад бол нэг сумын сургуулийн хүүхэд тэр сургуулийн гадна хашааныхаа хайсан дээгүүр давхаж байгаад бэрхтээд эндчихсэн тийм тохиолдол байгаа. Тэгэхээр өнөөдөр Монгол улсад байгаа сургуулиуд ихэнх нь иймэрхүү байдалтай л байгаа. Гаднаа нүхтэй нүхэн жорлонтой гэрэлтүүлэг байхгүй, камер байхгүй, тэгэл зам руу шахаад одоо хажуугаар нь машин зам явж байгаа нүхс өвтэй, хашааны хайсан дээшээ үзүүртэй ч юм уу. Тэгэл мал амтай орчхоор ийм байдалтай. Ер нь та бүхэнд ямар судалгаа байгаа? Монгол улсад хэдэн сургууль байгаа? Хэдэн сургууль нь яг тэр МНС стандартын шаардлага хангацсан сургууль байгаа юм? Хэдэн шаардлага хангаагүй байгаа юм? Тэгэхээр энэ стандартын шаардлага хангуулахад хэдийн хэмжээний төсөв хэрэгтэй юм бэ? Тэр стандартын шаардлага хангасан хашаа хайс, тэр нүкс үеийг бөглөх, дотор жорлонтой болгох, тэр цахилгааны ил утсыг далд хийх, камер гэрэлтүүлэг хийхэд өнөөдөр хичнээн хэмжээний одоо төсөв хэрэгтэй байгаа юм. Би төсвийн байнгын орны дарга учраас асууж байгаа. Мөн энэ сургууль дээр энэ хуулийн төслийг харах юм бол ингээд 9 хүний бүрэлдэхүүнтэй баг ажиллана гэж байгаа. Хоол зүй, сэтгэл зүйч, эрүүл ахуйч гэдэг одоо сумын сургуулиуд ийм болсон хүчин байгаа мó гэдэг асуудал байна. За мөн одоо жил болгон одоо тодорхой хугацаанд үзлэг шинжилгээ хийлгэнэ гэдэг онцлогоо хийлгэнэ гэж байна. Энэ мөн хаанаас гарах юм? Эрүүл мэндийн даатгалын сангаас гарч болох юм уу? Хувьсах зардал дээр байх юм уу? Энэ хэрвээ хууль батлагдвал хэдийн хэмжээний төсөв бас энэ дээр хэрэгтэй болох юм? За тэгэл одоо цаашлах юм бол одоо сургуулийн ширээ сандлаас өсвөлэл одоо асар их зардлууд гарна. Өнөөдөр орчны одоо эрүүл ахуйн шаардлага хангасан сургууль бол миний бодлоор ер нь их цөөхөн байгаа гэж. Тэгэхээр төсөв санхүүгийн тооцоол талаас л одоо би асууя гэж бодож байгаа. Тэр хоолны одоо сургуулиуд ч хоол өгдөг болсон. Хоолны одоо заалтай одоо галтгооны хэрэгсэл нь бүрэн хангагдсан сургууль хичнээн байгаа. Хэдийн хэмжээний төсөв хөрөнгө хэрэгтэй ингээд асар их л одоо төсөв хөрөнгө шаардагдсан ийм л хууль ороод ирлээ. За хэрэгтэй юу гэвэл хэрэгтэй. Тэгээ энэ дээр та бүхэнд ямар тооцоо байгаа? Хаанаас энэ их үс өрн гарах юм? Хэдэн жилийн дараа энэ нь одоо шаардлага хангадаг болох юм? Нэг жилдээ нэг далайлтаар бол хийж чадахгүй байх. За хэрвээ энэ хууль батлагдчихлаа. Төсөв мөнгөгөөс болоод одоо энэ сая миний ярьсан ажлууд хийгдэж чадахгүй бол хэн хариуцлагыг хүлээх юм? Төсвийн тавьж өгөөгүй сангийн сайд хүлээж өгөх юм уу? Баталж өгөөгүй одоо их хурлын гишүүд, аймгийн хурлын төлөөлөгч нар хүлээх юм уу? Төсөв мөнгөгөө сургуулийн захирал хариуцлага хүлээх юм уу? Ингээд нэг хэрэгжихгүй хууль гарчих вэ гэсэн ийм л одоо болгоомжл байхын. Тэгэхээр та бүхэн энэ дээр одоо ямархуу тооцоо судалгаанууд хийсэн төсөв хөрөнгө талаас нь над нэг хариулаад өгөөч. За, тогтмолын мөнгө сан шүү. За, бид нар бүх талын бас судалгаануудыг хийсэн. Энэ стандарт шаардлага хангахгүй сургууль бол ер нь 50-аас дээш хувьтай байна. Хүүхдүүд одоо сурч боловсрох гэж очдог сургууль дээр очиод амь насаараа хохирж байгаа тохиолдлууд өнгөрсөн хугацаанд цөөнгөө гарлаа. Гэсэн хэдий боловч энэ бол хэвийн асуудал мэт бид нар одоо тоохгүй өнгөрөөдөг ийм бодлоо нөхцөл байдал хүндэрсэн байна. Тэр орон нутагт ялангуяа сумын сургуулиудад одоо дотор ариун цэврийн өрөөтэй 0-той болох асуудал хөрөнгө мөнгө тавиад шийдэгддэг. Нэг жил хэрэглээд дараа жилээс нь байхгүй болчихдог. Тэгээ энэ бол хүүхдийн эрүүл мэндэд асар их хор хөнөөлтөй. Гэтэл энэ тогтмол үйл ажиллагааг хангаагүй болмоос хэн нэгэн ямар нэгэн хариуцлага хүлээхгүй байна. Тийм учраас энэ хариуцлагын тогтолцоог бий болгоё. 4 жил дутмын энэ сургуулийн эрүүл аюулгүй байдлын орчин хангах энэ төлөвлөгөөгөө сургууль болгон боловсруулад тухайн аймаг орон нутагтайгаа хамтарч энийг батлаад эх жил аль үйл ажиллагааг нь хэрэгжүүлэх юм бэ? Тэрэнд ямар хэмжээний төсөв мөнгө хэрэгтэй юм бэ гэдэг энэ зүйлүүдэд дээшээ одоо төр захиргааны байгууллагууд руу уламжлалаад энэ асуудлаа шийдүүлдэг болохгүй бол өнөөдөр энэ стандарт хангахгүй, эрүүл аюулгүй орчин хангахгүй сургуулиуд өдөр ирэх тусам нэмэгдсээр байна. Энийг бууруулахын тулд бид нар энэ хууль эрх зүйн орчныг сайжруулахаас өөр аргагүй. Нэг амьсгаагаар бид нар энэ стандартыг, нормуудыг бүгдийг хангуулна гэх юм бол маш их хэмжээний төсөв мөнгө шаардлагданаа.
Бид нар бол энийг шууд нэг жилийн дотор шийдээ гэдэг ийм хуулийн төсөл бол огтосоо биш. Сургууль болгон өөрсдийнхөө онцлогт таарсан хангагдахгүй байгаа энэ эрүүл аюулгүй орчноо сайжруулах төлөвлөгөөгөө гаргаад тухайн орон нутг нь бас энд зориулсан төсөв мөнгөө батлаад асуудлаа шийдээд явдаг. Сум орон нутаг, аймаг дүүрэг орон нутгийн хариуцлагыг бас нэмэгдүүлж байгаа ийм хууль. Одоо бол зөвхөн сургуулийн захирал энэ улсууд хариуцлага хүлээгээд байгаа бол энэ сургуулийн орчин сайжруулахаас үүсэж байгаа асуудал тухайн аймаг орон нутгийн захиргаа хүртэл хариуцлага хүлээдэг. Энэ тогтолцоотой болж иж бид нэр өнөөдөр хүүхдүүдэд эрүүл аюулгүй орчинд сургах, эрүүл ирээдүг бий болох энэ боломж бүрдэнэ. Бид нар ер нь хүүхдүүдийнхээ эрүүл мэндийн төлөө эрүүл чирэг, бие бэлдэртэй, оюун санаатай, эрдэм мэдлэг боловсролтой ирээдүг бүтээхийн тулд мөнгө зарцуулахгүй бол өөр юунд мөнгө зарцуулах уу гэдэг бас чухал асуудал ш. Улс орны хөгжлийн үндсэн тулгуур бол эрүүл саруул бие бэлдэртэй, эрдэм мэдлэгтэй залуучууд шүү. Тэгэхээр энэ дээр бас ажлын хэсгээс нэмээд яг төсөв тооцоотой асуудал байвал нэмээд хариулж байна. За ажлын хэсэг 4 номерын микрофон. За гишүүний асуултанд хариулъя. Буян тогтох ажлын алба. За манай хуулинд бол ерөнхий үзлэг болоод тусгаалсан үзлэг гэдэг ангиллаар үзлэг оруулсан байгаа. Тэгэхээр 1-р анги, 5-р анги, 10-р анги дээр үзлэг хийн. Тэгэхээр тухайн жилдээ бол нэг 220 орчим мянга орчим хүүхдэд үзлэг тамрагдахаар байгаа тусгаалсан үзлэг дээр. За эрүүл мэндийн одоо салбар бол эрт илрүүлгийн одоо ийм цогцолтой явж байгаа. Сургууль суурилсан тогтолцоо гэдэг талаасаа одоо эрүүл мэндийн сайдын тушаал болоод эмдүүзийн одоо тогтоол гарна. Тэн дээр гарсан тогтоол дээр гарсан одоо тооцоолоор бол 5 орчим тэрбум төгрөг жилдээ 220 орчим мянган хүүхдэд үзэхэд одоо төсөв гарна. Энэ бол мөнгө бол эрүүл мэндийн даатгалын сангаасаа гарахаар ингээд төлөвлөгдөөд явж байгаа. Түрүүн манай гишүүн ярьсан бусад одоо энэ дэд үдстэй холбоо, хатуу дэд үдстэй холбоотой юунууд бол За Наранбаатар гишүүн тодруулъя. За ер нь бол ойлгомжтой асар их төсөв хөрөнгө гарнаа. Энийг одоо маш сайн тооцоод жил болгоно одоо эхний жилд нь хашаагийн хайсын чиглэлээ, дараагийн жилд нь тоглоомын талбай гэдэг ингээд үе шаттай явах байхаа. Тэ одоо сумын байд юм уу, аймгийн иргэдийн хурлын зөх одоо төсвүүдийн тавих, улсын төсөв дээр тавих гэдэг ажил их бий байх гэж бодож байна. Нэлээд хэдэн жилийн ажил болох байх. За энэ хуулийн дээр тэр сая танилцуулгаас сонс үе тэнгийн дээрлэлтийг бууруулах чиглэлээр ямар зохицуулт вэ? Ямар тогтолцоо вэ? Хэн хариуцах юм? Яаж мэдээлэл авах юм? Ямар хариуцлага хүлээх юм? Яаж бууруулах юм гэдэг. Энэ талаар тодруулаа. Улсын хурлын гишүүн Өрийн Туяагийн урилгаар Орхон аймгийн Эмпати сургуулийн багшд нар улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Багш нартаа сургууль хүмүүжүүлэх үйлсэд нь өндөр амжилт хүсье. Дөрөв номерын микрофон. За гишүүний асуултанд тодруулж хариулъя. Тэгэхээр хүүхд хамгааллын тухай хуулийн дээр бол яг үе тэнгийн дээргэлтэй холбоотой суурь зохицуултууд орсон. Тэгэхээр манай энэ сургуулийн орчинд эрүүл мэндийн аюулгүй байдлын тухай хууль бол энэ суурь зохицуултыг илүү яг амьдрал дээр хэрэгжүүлэхэд дэмжлэг болж оролцохоор орж байгаа. За сэтгцийн одоо үйл ажиллагаа сэтгцийн эрүүл мэндтэй холбоотой бүтэн бүлэг за 10-аад одоо заалтаар оролцож тухайлбал одоо үе тэнгийн дээрлэхэд өртсөн байх хүүхдийг илрүүлэх судалгааны асуудал байгаа бас ярилцлагын асуудлаар ингээд илрүүлээд цаашдаа энэ илрүүлсэн одоо арга хэмжээнд илрүүлсэн байдал дээр төчөглөөд арга хэмжээ авахаар илүү процессчүүлж оруулж өгсөн байгаа хуулийн дээр. За Сквадрын Эрдэнэт